Монголын кино урлаг бол 36 оноос хойш хуучин зөвлөлт бодулсын одоо техникийн тусламжтайгаар хийгээд 60-70-аад оноос технологи нь жоохон шинжлээд халь сугаах, дуу бичих хэмтнэр бол лабораторийн төвшөнд бол бас гайгүй төвшөнд хүрсэн. 90 оноос хойш бол манай гадаад харилцаа өөрчлөгдсөн, нээлттэй болсон. Дэлхий бол киноны технологийн асуудал дээр бол цоошин хувьсгал хийсэн. Энэ хувьсгалыг бол манай кино гүйцэж чадаагүй. Тийм учраас манай кинонууд бол хуучирсан. Энийг зайлшгүй орчин цагийн мэдээллийн хэрэгсэл бусад бүх суугаар чанарын өндөр түвшинд гаргах ёстой. Хэдийгээр тэр агуулга нь одоо социалист ч гэдэг юм уу, юу гэдгийг тийм агуулга байх нь хамаалга. Түүх юм чинь түүхээ хадгалж үлдэх ёстой. Ийм түүх бүтээжээ гэдгийг хойч үед үзүүлэх ёстой. Үзүүлэхийн тулд өнөөдрийн технологийн түвшинд гаргах ёстой. Univision энэ HD формат шилжүүлээгүй байхад бид нар зөвхөн энэ кинонуудыг баяр ёслолын үеэр үндэсний телевизийн архив одоо бусад телевизүүдийн одоо хуулзсан чанаргүй төрсүүдийг бид нар үздэг байлаа шүү дээ. Баяр болгоноор л гардаг бил. Одоо ингээд үзэхэд бол амрал чөлөөт цагаараа нэгдүгээр одоо жишээлбэл би ээжтэйгээ миний ээж бол 80 гарсан хөшүүн байдаг. Тэр киногоо үзэх дуртай. Тэгээд ингээд амрал чөлөөт цагаар гэр орондоо байж сайхан кино үзэхэд HD форматтай дуу дүрсний өндөр одоо чанартайгаар бид нар ингээд үзэж болж байгаа. Монгол кино HD төслийг 2012 онд эхлүүлж илаа. Univision компани үндэсний архив ерхий газартай хамтраад тэгээд энэ төслийг эхлүүлэх ямар шалтгаан байсан вэ гэхээр нэгдүгээрт хальс өөрөө 100 жилийн настай. Тэгэхээр хичнээн стандартын даваа хадгалсан ч гэсэн 1936 онд Монгол улс анхныхаа киног хийжсэн гэж үзэх юм бол 100 жил нэлээд төгссөн. Өөрөөр хэлбэл хадгалах хугацаа нь босох төгссөн ийм нөхцөл байдалтай. Хоёрт халсан дээр байгаа киног одоо энэ технологийн нөхцөл байдлын үүднээс орчин цагийн залуучууд үзүүлэх юм техникийн боломжгүй болцсон ийм байдал үүссэн байсан л да. Тэгээд тухайн үед архив ерхий газрын дараагаас Үлзий Хатар, шог зураач Цогтбаяр ах эднэр санаачлаад манад санал тавьснаар Univision компани Монгол кино HD төслийг 2012 онд эхлүүлж илаа. Одоо амьд түүхүүд бол кинонд л үлдсэн. Уран сайхны кинонд, баримтат кинонд тийм ээ. Цаг үеийн тусгалууд номны хажуугаар шүү дээ. Төвчийн номны хажуугаар тийм ээ. Ном бол яг хүн уншаад нэг тэргаа тэр үед ихж байсан байна гэд ингээд нэг ойлгоно тийм ээ. Кино ч нь бол нэг амьд өөрийнхөө дүрээ хүнд өөрөө ярьж хүрдэг учраас энэ чи хүнтэй байд юм байна. Тийм учраас цаг үеийн тусгал болсон одоо нийгмийн эдийн засгийн хувьд гэдэг юм, Монгол улсын амьдралын төвшний хувьд гэдэг юм уу, үүрэг гүйцэтгэж байсан, үүрэг гүйцэтгэж байгаа, цаашдаа ч үүрэг гүйцэтгэх ийм чухал юмнуудыг л авч үлдэх хэрэгтэй дээ. Ер нь энэ кино хроник энэ төр чинь бол соёлын нандин өв гэж ингэж үздэг ийм хандлага бол хааж байна юм ээ. Уран сайхны киног удах тусмаа баримтат кино болдог гэж ярьдаг байхгүй. Хүмүүсийн харилцаа, тэдний хоорондын ярилцааны текст шал өөр байсан биз дээ. Энэ болгончин уран сайхны киног юм шиг мөртлөө бүхэн тухайн үеийнхээ түүхийг аваад үлдчихдэг байхгүй. Одоо жишээлбэл Зогтойч гэдэг кино байж, Бөмбөр ногоон театр шатхаас өмнө хийгдсэн кино. Гэхдээ одоо тухайн үеийн яг жинхэнэ баатрын хоёрыг дуулга, морьмал, хүмүүсийн хоорондын харилцаа, дурлал нь ямар байсан ч гэдэг юм. Ингээд баг бодиттой. Тэр хүмүүс чи өөрөөрөө тэр жүжигчд чи өөрөөрөө дамжуулж тоглож байгаа шүү дээ. Тэрнээс өөрөөс өөр нэг хин нэг хийгээгүй л байж таараа. Тэгэхээр энэ бол ингээд өөрөө түүхэн баримт болж үлддэг уран сайхны кино. Тэгэхээр энэ түүхэн баримтаа бид нар одоо архивлж авч байгаа нэг том ажил байхгүй. Хойд бид нар Монгол кино HD төслийг эхлүүлэхдээ Германаас юм өндөр хурдны одоо видео файлыг сканддаг юм төхөөрөмжийг авчирч архив ерхий газар суурлуулсан. Энэ төхөөрөмжийг сонгохдоо бас бид нар нэлээд судалгаа хийж сонгож байсан. Өөрөөр хэлбэл хамгийн сайн халсан дээр байгаа файлыг хамгийн сайнаар хамгийн чанартайгаар одоо скандж файл болгодог энэ төхөөрөмжийг
тухайд бид нар судалж байхад Пентагон хүртэл одоо тий хальсан дээр байдаг өөрийнхөө түүхийн баримтыг энэ төхөөрөмжөөр скандж файл болгодог одоо ийм төхөөрөмж байсан. Тэгээд энэ төхөөрөмжн дээр ажиллах бас архив ерхий газрын ажилчдыг бид нар Германд сургалтанд хамруулж энэ төслийн хүрээнд ингээд энэ төсөл маань эхэлсэн юм аа. Мантхай. Энэ өдрөөс хойш би чиний жадны үзүүр сэлэмний ир болж явал. Айлын хэрэг тохиолдвол надад хэл өгч байгаарай. Алигч цаг үед бүтээгдсэн кинонууд бол тэр цаг үеийнхаа л түүх шүү дээ. Одоо өглөөч гэдэг юм уу, тэмцэлч гэдэг юм уу киногоор тодорч гарч ирж олон сайхан кинонд тоглосон. Их Жанжин Сүхбаатарын дүрийг манай Дашнамжил дуучин жүжигчин маань маш сайхан бүтээсэн. Одоо тэгээд тэр Мантхай цэцэн хатан гэдэг тэр хатныг одоо манай Хөдөлмөрийн Баатар ардын жүжигчин сувд энэ дүрээр л одоо хүмүүсүүд бол мэдэрч авч байна шүү дээ. Тэгэхээр тухайн цаг үеийнхэн түүхийг л уран сайхны кинонууд бол үлдээж байгаа. Тэгэхээр энийг зөвхөн одоо тэнд нэг архивын одоо өрөөнд тав дараа хадгалаад байх энэ оронд энэ сайхан одоо орчин үед зогтсон энэ техник технологийн дэвшил зогтсон тэр сайхан форматад нь шилжүүлээд өнөөдрийн одоо үзэгч түмэндээ өнөөдрийн одоо өсөн дэвжиж байгаа Монголын одоо залуучуудаа үзүүлнэ толилуулна гэдэг бол за энд насны ялгаа байхгүй. Ер нь маш сайхан ийм ажил болж байна. Энэ дээр бол би их сэтгэл хангалуун байдаг. Аливаа одоо шинэ юм байвал хуучны сайн юм дээрс харагдж идэг ийм зүйл юм болов уу гэж Монгол кино ичтэй төслийн өрөөнд хөрөөсөн кинодаас анзаарчаа. Тэгээд яг бүр тухайлаад ярих юм бол тэр 80 оны Улаанбаатарын байдлыг бид нар одоо гарын таван урууч байд юм уу, дэгдэхийн нас ч юм уу те энэ кинодаас харуулж болно. Тухайн үеийн тэр хүмүүсийн тэр өмсөж байгаа хувцсны өнгөлөг байдал, тэр хувцсны заагвар, тэгээд тэр гоё байдлуудын бүгдийг манай Монгол кино ичтэй төслөөс хөрөөсөн киноос үзэх боломжтой. Тэрийг харж бас хүүхэд настай ээж аавынхаа залуу үеийг харж бид нар бас бидний насан дээр залуучуудын насан дээр ямар гоё байдаг байсныг бас харах боломжтой болсон байна. Би чоны анчин рааш боллоо. Харин чи холын зам туйлдсан туранхай хармар бол. Монголчуудын уламжлалт, яриа хэлний соёл, хөдөлгөөний соёл, ахуйн соёл бүх соёлуудыг уран сайхны кино болон баримт киногоор дамжуулаад авч үлдэж байна. Энэ бол 90-100 өнгөрөх тусам хамгийн их үнэтэй болж хувирна. Энэ бол өөрөө зөвхөн киног шинээр нийтэд гоё болгож үзүүлэх гэхээс илүүтэй ерөөсөө Монголын нийгэм шин технологийн төвшөнд түүхэн авч ирээд түүнээсээ суралцах алтан санг шинчилж байгаа хэлбэр юм. Ийм учраас энэ бол нийгэм соёлын, уран сайхны, олон нийтийн онцгой ач холбогдолтой төсөл гэж би ойлгож байгаа юм аа.